Сайн шиндаас алтан ширээдэх нефти үйлдвэр хүрэх 24-27 км төмөр замыг бүтээн байгуулалтын ажил дууслаа. 8 сарын хугацаанд ийхүү олон улсын жишгээс 3 дахин хямдөртгөөр монголчууд өөрсдөө төмөр зам тавьж анхны зорчигчдоо тээвэрлсэн байна. Монголчуудын бүтээн босгосон төмөр замаар анхны зорчигчид замдаа гарлаа. Энэ зам ашиглалтад орсноор аж үйлдвэрлэл хөгжих дэд бүтцийн эхлэл болж байгаамаа. Нефт улсруулах үйлдвэрийн одоо хангалтын зам, барилгын материал техник хүрж ирэх зам. Цаашдаа бол энэ хавар энэ нэг 20 км-ийн тойрог дотор байгаа уурхаа үйлдвэрүүдийн барилга байгуулалтанд болох хэрэгцээтэй зам. Монголчуудын барьсан төмөр замд мэрэгчлэнүүд 100 жилийн баталгаа өгч байна. 27 км төмөр зам 16 ус зайлуулах хоолой, автозамтай огтлолцох хоёр түвшний гүүр, 13 суман шилжүүлэхтэй. Бүх удирдлага автоматжуулсан орчин үеийн бүтээн байгуулалт. Хамгийн гол нь 1 км төмөр замыг 690 мянган доллар буюу дэлхийн жишээс 3 дахин бага өртгөөр барьжээ. Олон улсад 1 км зам тавих өртөг 3-аас 3.5 сая доллар бол бид 690 мянган доллараар барьсан. Учир нь рез төмрөөс бусад бүх материалаа дотоодоо сангасан юм. Үл шороогоо бараг замын хажуугаас авч байгаа бол 1 км зам тутамдаа дотооддоо үйлдвэрлсэн 1840 ширхэг дермодыг ашигласан. Энэ бол монголчуудын анх удаа өөрсдөө бүтээн байгуулсан төмөр зам. Нийтдээ одоо 27.3 км урттай төмөр замыг монголчууд зэсэг түвшний одоо оролцоотойгоор 8 сарын хугацаанд байгуулсан гэдгийг хэлж байгаамаа. Энэ зам бол одоо сайн шандын зангилаанаас нефт боловсруулах үйлдвэр хүртэл явна. Энэ замаар одоо хамгийн багадаа 60,000 тонны ачаатай бого явах боломжтой гэдгийг бол албаныхан хэлж байгаа юм. Цаашдаа бол бид нар бас 5-7 гаруй шинжлэх ухааны төмөр замаа тавина. Зүүн Баян ханги мандлын чиглийн төмөр замаа тавина. Чайвалсан Славиевск чиглийн төмөр замаа тавина. Баян Төмөн Хөөт чиглийн төмөр замаа тавина. Энэ бол үйлдвэр хөгжих юм маш том хөрс суур. Ингэж яж монголчууд одоо эдийн засагт том хөрөнгө оруулалт хийнэ. Эдийн засгад хэлнэ. За дээр нь бол Монгол улсын хөгжил бол баталгаажна. Далаад гарч хүн манай орны хувьд дэлхийтэй холбогдох чухал шийдлэн төмөр зам. Тиймээс төмөр замын бүтээн байгуулалтаа урагшлуулах шийдвэрийг гаргаад эхнээсээ үр дүнд хүрч байна. Өөрөөр хэлбэл бид улс төрийн шалтгаанаар бүтээн байгуулалтаа хойш татахгүй байх нь эргээд Монгол улсын эдийн засгийг урагшлуулахад чухал эхлэл болдгийг энэ удаагийн бүтээн байгуулалт харууллаа гэж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга тодтоглоо. Далаад гарч хүн улс. Тийм учраас Монгол улсыг аврах, бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, нэмээ өртөг шингээх их хэмжээгээр тээвэрлэх цорын ганц боломжтой ерөөсө төмөр зам. Энэ бол нефтийн төмөр зам. А нөгөө талаараа энэ бол зүүн тийшээ одоо явах стратегийн төмөр зам. За ингээд Зүүн Баян Гашин сухат хоёрыг магадгүй нэг жилийн дараа бид нэр яг ингээд авцсан байж чадвал энэ бол яг боддоор Монгол улсын эдийн засгийн одоо шин тэлэлтийн үе. Буюу бид нар Аз намхан талын бүст Монгол улс маань одоо өөрсдийн стратегийн орн зайтай болох юм одоо түүхэн өдрийн эхлэл гэж бодож байна. Монголчууд өөрсдөө төмөр замаа барьж бүтээн босгож чаддгийг энэ үйл явдал харууллаа. Тиймээс 5 толгой Зүүн Баян чиглийн төмөр замын ажлыг эхлүүлээд байна. Мөн 5 жил гацсан Гашуун Сухат 5 толгой чиглийн төмөр замыг үргэлжлүүлэн барих шийдвэр гарлаа. Ингэснээр Монгол улс уулуурхаан бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд хүртэл тээвэрлэх, орд газруудаа хөдөлгөж эхлэх, аж үйлдвэрээ хөгжүүлэх суурь бүрдэж байгаамаа.